Баярлаа. Би тэгээд энэ хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуулийг хэрэгжих хэсэг асуудлаар төрийн байгуулалтын байнгын орон дээр саналаа илэрхийлсэн л дээ. Тэгээд ажлын хэсгийн мэдээллийг харахад энэ асуудал бас орж ирээгүй байлаа. Тэгэхээр энэ өмнөх төрийн байгуулалтын байнгын орон болон их хурлын чуулган дээр хэлсэн гишүүд үгийг энэ ажлын хэсэг маань ямар төвшин тусгаж энийг дэмжих зорилгоор орж ирсэн бэ гэдэг асуултыг асуув. Нэгдүгээр асуудал нь. За хоёрдугаар асуудал нь болохоор би ийм л байр суурь илэрхийлээд байгаа юм л да. Хэлэлцэх хэсэг дээр энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулийг ингээ хараад байхад зөвхөн яг энэ төр талаасаа асуудал хандсан нь бас их анхаарал татах асуудал болоод байгаа. Тухайлбал тэр хөгжлийн бодлого төлөвлөлтөд баримтлах зарчим гэдэг дээр төр хувийн өвчлөлийн түншлэлийг зохистойгоор хангах гэдэг. Би энэ 5.1.14 дээр нэмэлт цаад болгоод ихтэй сургууль эрдэм шинжилгээний байгуулах гэж нэмэр байгаа. За дараад нь 6-гийн тэр 3 дээр байж байгаа. Оролцогч талуудын оролцоог хангах гэдэг асуудал дээр. Энэ дээр юу вэ гэхээр зайлшгүй өнөөдөр бол манай улсад бол бүсчилсэн хөгжлийн асуудал, Монгол улсын бүсчлэн хөгжлөх, хөгжүүлэх энэ асуудал, нөгөө талдаа инновац, шинжлэх ухааны технологийн хөгжлийн асуудал эдгээрүүд бүгдээрээ салангат салангат байгаад оршоод байгаамаа. Эдгээрийг зангидгах, нэгтгэх энэ асуудал бол би энэ хөгжлийн бодлого төлөвлөлтийн хуулиар би болно гэж ингэж үзэж байгаа. Тийм болохоор энэ бизнесийг хөгжүүлэхэд төдийлөн хамааралгүй байгаа энэ асуудлыг хамааралтай болгох зорилгоор 6-гийн 3-ийн 7 дахь заалт болго шинээр нэмж ер нь өрсөлдөх энэ чадварыг нэмэгдүүлэх зорилтод хөтөлбөр гэдэг энэ асуудлыг оруулж ирэх шаардлагатай байна. Учир юу вэ гэхээр хүний хөгжил, нийгмийн хөгжил, эдийн засгийн хөгжил, байгаль орчин, засаглал, бүсчилсэн хөгжлийн зорилтод хөтөлбөрүүд байгаа хэрнээсээ нэмээд энэ одоо магадгүй би бол кластерийн энэ хөгжлийн бодлогын асуудлыг энэ дээр тусгаж өгөх нь илүү зөв болов гэж ингэж харж байгаа. Тийм болохоор энэ хоёр заалт дээр энэ миний оруулах саналыг би зарчмын зөрүүтийн саналаар оруулъя. Одоо бол ажлын хэсгийн оруулж ирсэн санал дээр энэ бол нэмэлт тодтгол хэлбрээр ороагүй байна. Тэгээ анхаарах гол асуудал мөн байгаа гэдгийг бас та бүхэн надаар хэлүүлдэг юм мэдэх бах. Ер нь өнөөгийн дэлхийн чиг хандлага бол улс орны хөгжил өөрөө дэлхийн зах зээл дээрх өрсөлдөөн тухайн улсын дэлхийн глобал зах зээл дээр өрсөлдөх чадвараар тодорхойлогдож байгаа байга ш. Тэгээ энэ хөгжлийн бодлого нь өөрөө яг энэ чиглэл рүү тусгайлан анхаарахгүй бол бид дэлхийн зах зээл дээр өрсөлдөх чадвар нь Монгол улс ямар хэмжээнд байгаа вэ гэдгийг бас судалгаа шинжилгээгээр нотолсон дүр зураг байгаа аахгүй. Тэгэхээр бид энэ зүйлийг анхаарах хэрэгтэй байна. Бизнесийн салбарыг дэмжих, энийгээ хөгжлийн бодлоготой тусгах, төр ганцаараа хувийн өвчлөлтэйгээ хамтарч ажиллах биш, ихтэй сургууль эрдэмтэн судлаачдыг нэмж оруулах энэ бодгын асуудлуудыг тэр 5.1.14 дээр нэмэх 6.3-ийн 7 дахь заалт болоод өрсөлдөх чадварыг зорилттой хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхэд анхаарах гэсэн энэ асуудлуудыг нэмэх шаардлагатай байна гэж ингэж үтсэн. Тэгээ энэ асуудлаа төрийн байгуулалтын байнгын орон дээр хэлсэн боловч ажлын хэсгийн нэмж орсон санал дээр энэ асуудлууд тусгагдаагүй байна. Тэгэхээр өнгөрсөн хугацааны хэлэлцүүлгийн гишүүдийн хэлсэн санал бодлыг хэрхэн яаж тусгаж яаж ажилласан бэ гэж би ажлын хэсгээс асууя. За ажлын хэсгийг хатгах шаардлага уу? За инком болгогч нэр микрофон өгье. За бид нар энэ хуулийн хэлэлцэх хэсгээр чуулган дээр хэлэлцсэн гишүүдийн саналуудыг бүр нэг үрчлэн авсан. Одоо шинэ энэ хөл даргын одоо энэ улс төрийн намын оролцоо байх ёстой. Үндэсний хөгжлийн бичиг баримт бол одоо үндэсний зөвшөлтслийн одоо консенсусээр батлагдах ёстой гэсэн энэ заалтуудыг хийж өгсө гэсэн энэ зарчмын зөрүүтэй саналууд. За энэ хууль маань бол бас ерөнхийдөө хөгжлийн хууль учраас тогтвортой байх үднээс энэ 3.2-ын одоо босготой байх ёстой. За таны амар заяа гишүүний одоо хэлсэн энэ дээр бол тэр оролцооны асуудал дээр төр хувийн өвчлөлийн оролцоог одоо хангасан байх ёстой гэдэг энэ зарчмын зөрүүтэй саналууд бол туссан. Амар заяа гишүүнэ. Энэ дээр яг юу туссан гэхээр одоо 5 дугаар зүйлийн хөгжлийн бодлого төлөвлөлтөд баримтлах зарчим гэдэг дээр бол бүх талын оролцоог хангасан төр хувийн өвчлөлийн түншлэлийг зохистойгоор хангах гэсэн ийм заалтуудыг тэр 5.1.13, 5.1.14 дээр бас ингээд таны гаргасан энэ саналууд ингээд тусглаа болсон байж байгаа. 5.1.8 дээр бас судалгаа шинжилгээнд үндэслсэн байх ёстой гэсэн энэ юмуд бол зарчмууд бол тусгатаж орсон байгаа. Таны хэлсэн нөгөө дэлхийн нийтийн хөгжлийн чиг хандлагад нийцсэн байх гэж байх ёстой гэдгийг бол бид нар энэ 5.2.2 дээр бас энийг ингэж тусгасан байгаа гэдэг бас танд хэлье.
За өөр нэг асуудал бол хоёр дахь асуудал нь болохоор таны энэ нөгөө өрсөлдөх чадрын асуудал энэ бол их чухал юм байна маа. Ер нь одоо улс орнууд бол энэ өөрсдийнхөө энэ хамгийн гол үзүүлэлтүүдийг нь өрсөлдөх чадвар хэрч одоо бид нэр тийм ээ засаглалын өрсөлдөх чадвар, эдийн засгийн чадвархийн өрсөлдөх чадвар, дэд хүчний өрсөлдөх чадвар гэдэг хамгийн гол гол байдаг асуудлууд бол энэ хүний хөгжлийнхаа зорилт хөтөлбөр дотор ч гэсэн тодорхой хэмжүүрүүд байгаа юм. Нийгмийн хөгжлийн зорилт хөтөлбөрүүд ч гэсэн тодорхой энэ өрсөлдөх чадрын хэмжүүрүүд. Бидний энэ яг томьёо улсын 6 одоо зорилт хөтөлбөр дотор бол яг нэг улс орнуудын тавьдаг зорилттой болгож тавьдаг, хэмжүүрээ болгож тавьдаг энэ өрсөлдөх чадрын хэмжүүрүүд бол энэ 6 зорилт хөтөлбөр дотор бас ингэж орж өгсөн юм аа. Амар зайг шүү дээ. Яг бүгднгийн ингээд 7 дахь болгоод 6-гийн 3-ийн 7 дахь болгоод үндэсний өрсөлдөх чадрын энэ одоо зорилт хөтөлбөр гэхээр одоо яг бие тааж гаргахаар тэгээд нэг жайхан тийм нөгөө бусад 6-атаа орцсон учраас тусад нь ингээд өрсөлдөх чадрын зорилт хөтөлбөр гэхээр нэг жайхан юу гараад байгаа. Одоо нэг жайхан ойлгомжгүй байдал үүснэ гэх юм уу. Дахиад чоошин дахиад нэг юм зорилт хөтөлбөр гаргаж ирчих гээд байгаа юм шиг нэг юм зүйлүүд байгаа байхгүй юу? За эдийн засгийн байнгын санал дүгнэлт болон ажлын хэсгийн санал дүгнэлттэй холбоотой